2024 оны сонгуулиар улсын хуралд 126 гишүүн сонгогдохоор болж байна. Инфляцид импортын бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт 45%-аар нөлөөлжээ. Боловсролын тэгш бус байдлыг өөрчлөхгүй гэвэл боловсролын хуулийг татна гэлээ. Замын үед Улаанбаатар чиглэлийн ачааны гац тэрэг осолдлоо. Амгуудын цэг дарга нарын халаа сэлгээ орон нутгийн хөгжлийн төлөвлөгөөг идэвхжүүллээ. Өрөм төргө үзэгчдээ Тэнгэр телевиз Басан гарагийн 7-10 мэдээллийн хөтөлбөрөөр эхлүүлж байна. Анхаарлаа хандуулна. Өнгөрсөн 5 сарын 31-нд Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг улсын хурал хэлэлцэн баталсан. Үүнтэй холбогдуулаад сонгуулийн тухай хуулийг энэ өөрчлөлттэй нийцүүлэн нэмэлт өөрчлөлт оруулахар холбогдох хуулийг нэгдсэн төслийг улсын хурал хэлэлцэж өнөөдөр баталлаа. Энэ үеэр улсын хурлын дарга зандан шатар сонгууль бүрийн өмнө эрх баригч нам өөрсдийн эрх ашигт төлөө сонгуулийн хуулийг өөрчлөлдөг байдал үүгээр дуусгур болж байна гэдгийг онцлсан юм а. Санал хураалтанд 46 гишүүн оролцсон бөгөөд 42 гишүүн дэмжсэн санал өгч хуулийг 91.3% саналаар эцэслэв. Улсын хурлын гишүүн Бадилхан Ганбаат Ганболд Саран Чимэгнар эсрэг комментарч зөвшөөрөөгүй санал өгсөн байна. Энэ хуулийн өөрчлөлтөөр 2024 оны улсын хурлын сонгуулиар 126 гишүүнтэй болно. За 78 гишүүн тойргоос 48 гишүүн намын жигсаалтаар сонгогдоно. Мөн эмэгтэй нэр дэвшигчдийн квотыг 30% болгож тогтоосон. За харин 2028 оны улсын хурлын сонгуулиас эмэгтэйчүүдийн квотыг 40% болгон нэмэгдүүлэх заалтыг тусгаж намын жигсаалтанд хүйсийн харьцааг 1:1 байх зарчмыг баримтлахаар болж байна. Сонгуулийн тогтолцоо бол тарж бутрагдаг биш, эвлэлж нийлүүлдэг, улс орныхоо том эрхшгийг төлөө нэгддэг ийм боломжийг олгодог ийм холимог тогтолцоог сонгож өнөөдөр энэ сонгуулийн хуулиндаа суулгаж баталгаажуулж байна. Ийм учраас өвмүүлэх зорилго дүүгүлэх хүсэлт нь нотлгүй улс орныхоо том эрхшгийн төлөө гадаа дотоод бодлого дээрээ бид нэгдмэл байх шаардлагатай. Бид нар өнөөдөр өөрсдөрөө эрх шүүмжлэл өрөөлөөс эрх дайралтанд толгож болохгүй. Ард түмний төлөөлөгчд бол мянган мянган иргэдийн төлөөлөл учраас тэдний дуу хоолой болж заавал үзэл бодлоо илэрхийлж ард иргэдийнхээ төлөө дуугарч тэмцэж явах ёстой. Энэ ч утгаараа энэ сонгуулийн хуулинд том өөрчлөлтийг оруллаа. Одоо энэ сонгуулийн хуулиа бол доктортой мөрдөх ёстой. Үнийг өнөөдөр зориуд зохон тэмдэглэж байна. Хоёр намын гишүүдийн гаргасан саналыг нэгтгэсэн ийм хувилбар дээр олон намуудын үзэл бодлыг тусгаж батллаа. Цаашид эрх баригч нам бүр өөрсдийн эрхчлэгийн төлөө сонгуулийн хуулийг өөрчлөлдөг байдал үүгээр дуусгаруулж байна. Энэ сонгуулийн хууль бол цаашдаа 30 жил доктортой мөрдөгдөх ёстой гэдэг эцэст нь ноцтлон тэмдэглэж хэлж байна. Сонгуулийн тухай хуулийг энхүү батллаа. Харин бид иргэдийн байр суурийг сонссон юм а. Эмэгтэйчүүд нь ер нь цөөхөн байгаа болохоор эмэгтэйчүүд нь ер нь дийлэнг байгаа шүү дээ. Тэр бас нэг эмэгтэй гишүүд бас нэмэгдээд байвал бас сайн байх л гэж бодож байгаа шүү дээ. Тэгэл адилхан чадвартай бол өрсөлдөл гарч ирч чадчих байгаа бол заавал тэрийг одоо ингээл эмэгтэй төд байх хэвээр ингээх байх хэвээр гэж кодлох ер нь шаардлага байгаа юу? Тэндээр бол адилхан хүн гэдэг үгнээс нь л харамдвал зүгээр юм шүү л гэсэн бодолтой. Гендрийн асуудал бол одоо маш ихээр байгаа шүү дээ тий. Тим учраас одоо ер нь бол нэмэгдүүлсэн зөвөл гэж бодож байна. Одоо нэрхтэн хүмүүс нэмэгтэй хүн ч нөгөө нэг төрдөг тий. Ерөөсөө гэрийн ажил хийх хэрэгтэй, ар гэрээ авах ёстой гэдэг. Энэ нь бол гендрийн асуудлыг бол бууруулад бас нэг энэ нэг тогтолцоог бас нэг өөрчлөх байхаа л гэж би бодож байна. Одоо яванда гэхдээ одоо гарахгүй маа гэхэд нэг 20-30 жилийн дараа бол мэдэгдэнэ л гэж бодож байна. Иргэдтэй ер мэдүүлэхгүйгээр л тэн зинзэн хуулиуд батлаад тэгэл өөрчлөхөөр нөгөө иргэн нэг жоохон эсэргүүцгээр ахиж нөгөө төг шинжилээд чам тийм бол чирэмнэ. Сонгуулийн одоо хууль мэл яаж басагж байгаа нэг айгу чухал болчиход байна. Тэгэхээр яг үүндээ нөгөө сонирхоод явж байгаа үсүүдэд бол энэ мэдээллийг ямар ч боломжоор авчиж байгаа байхгүй юу? Жишээ нь би гэхэд чинь одоо хэрэгжилж байгаа сошиал энэ одоо сайт эдрийг харж байхад бол тэр мэдээллийг авч байгаа. А тэгвэл тэр мэдээлэл болгон одоо миний сэтгэл санаанд бол хүрхгүй тал руугаа их байгаа.
Зүгээр л нэг жижигхан хурал нэг хэдэн хүн дуудаж авчраад батлаад байгаа юм шүү. Миний хувьд эсрэг байна. Ямар ч хууль, ямар ч одоо анзаарч байгаа үстэй ковидын дараа ч гэсэн нийгмийн давтамжийн шимтгэлийг буцаан олох хууль ч гэсэн биднээс асуухгүйгээр л батлагдсан шүү. Маш олон хуульд биднээс зурсаа санал авахгүй шүү дээ. Инфляц боёо хэрэглээний бараа үйлчилгээний үнийн өсөлт энэ оны 5 дугаар сард 11.3% байна. За энэ нь өнгөрсөн оны эцсээс 6.1% өмнөх сарынхаас 1.3% өссөн үзүүлэлт юм а. Өнөөдөр үндэсний статистикийн хороо 5 дугаар сарын статистик үзүүлэлт танилцуулсан. Монгол улсын гадаад худалдааны тэмцэл ашигтай байгаа хэдий ч импортын бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт инфляцид 45% нөлөөлж байгаа нь хамгийн их анхаарал татах үзүүлэлт байлаа. Инфляц өсөхөд нөлөөлсөн голлох бараа бүтээгдэхүүний задрагааг харуул талах гурил будааны үнжилийн өмнөхөөс 30.5% өссөн байна. Энэ нь инфляцийн 2.1%-ийг бүрдүүлж байгаа бол хувцас бус бараа гутлын үнжилийн 12.5% өсөж инфляцад 1.51%-аар жин дарах үзүүлэлт болжээ. Инфляцад мах гурил, талах зэрэг 10 бүтээгдэхүүн голлон нөлөөлж нийт инфляцийн 31.7%-ийг бүрдүүлж байна. Харин импортын барааны үн 45%-аар нөлөөлжээ. Улаанбаатар хотод хэрэглээний бараа үйлчилгээний үн өнгөрсөн оны мөн үеэс 11.8%, өмнөх сараас 1.3% өссөн үзүүлэлт гарчээ. Энэ нь инфляцийн нөлөө хөрөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийг өмнөх оноос ялгаагүй байгааг харуулж байна. Харин нийгмийн даатгал төлөгчдийн сарын дундаж цалин ерөнхийдөө ангилж үзвэл урлаг үзүүр тоглоом наадхын салбарынхан хамгийн бага буюу 1.1 сая төгрөгийн цалин авч байна. Энэ оны 1-р улирлын байдлаар нийт 49.3 мянган аж ахуй нэгж байгуулахын нийт 736.8 мянган ажиллагч бол хамрагдсан байна. За нийгмийн даатгалын шимтгэл төлж буй эдгээр аж ахуй нэгж байгууллагуудын тоо өмнөх оны мөн үеэс бол 2.4 мянга буюу 5.1% өссөн бол ажиллагчдын тоо өмнөх оны мөн үеэс 19.1 мянгаар буюу 2.7% өсөж харин өмнөх улирлаас 19.2 мянга буюу 2.5% буурсан байна. Нэг сарын голч цалин 1,352,000 төгрөг байна. Голч цалин өмнөх улирлаас 67,000 төгрөг буюу 3% нэмэгдчихэ. Аж ахуй нэгж байгууллагуудын сарын дундаж цалин 2015 оноос 2.3 дахин нэмэгдсэн хэдий ч худалдан авах чадварыг илэрхийлэх бодит цалин 38.4% нэмэгдсэн нь хангалтгүй өсөлт юм а. Өөрөөр хэлбэл нэрлсэн дүнгээр орлого 2 дахин өссөн мэт харагдаж байгаа ч яг бодит цалин 8 жилийн өмнөхөөс өртөө 20% өссөн гэсэн үг юм. Бараа бүтээгдэхүүний үнийн өсөхөд хамгийн их нөлөөлж байгаа импортын үнийн гол бүрдүүлэгч нь ачаа тээвэр. Гэтэл өчигдөр Монгол улсын ачаа тээврийн гол шугам болох Улаанбаатар замын өд чиглэлийн галт тэрэг 16 цаг орчимд замаасаа гарч осолджээ. Осол шаргын овоо зүрлэхийн ойролцоо гарсан байгаа юм. За 67 вагон бүхий галт тэрэгний бүрэлдэхүүн дундаас 10 вагон замаасаа гарчээ. Замаасаа гарсан 10 вагоны нэг нь хоосон, 3 нь нүүрс, 6 нь жонш ачиж явсан юм байна. Осол гарсан даруйд эсрэгэн босгох ажлыг яралтай эхлүүлж одоогийн байдлаар 5-ыг нь сэргэн босгосныг албаныхан хэллээ. 67 вагон бүхий гал тэрэгний бүрэлдэхүүнээс 42-оос 52 дахь вагонууд замаас гарч осолцсон байна. Гал тэрэг дээдлэн 70 км цагийн хурдтай явахыг зөвшөөрдөг. Осолсон гал тэрэг 38 км цагийн хурдтай явж исэн учраас хурд хэтрүүлснээс осол гараагүй гэлээ. Осолын газар цагдаагийн байгууллагаас хяналт шалгалт хийж осол гарсан шалтгааныг тогтоохоор ажиллаж байна. 10 вагоноос нэг вагоны 2 тэрэгнцээр нэлээд гинтэлтэй байгаа. Түүний оронд одоо нөөцийн тэрэгнцээр авч оруулна. За нийт одоо хохирлын хэмжээ бол ачааны хувьд өсөл гарахгүй. Тэрүүлжсэн одоо вагонуудынхаа гинтлийн хувьд бүрэн одоо сэргийн босголт хийгээд за замын өд дээр өртөөнд аваач техникийн үйлчлүүлэг хийгээд дараа нь цуурагийн вагон төвөд ирсний дараа яг техникийн хувьд ямар хэмжээний хохирол гарч байгаа гэдэг одоо нийт дүнгээр зөвлөд гарна. За ослын гарсан асуудлын шалтгааны хувьд бол комисс, яамны комисс, Улаанбаатар төмөрийн комисс ажиллаж байгаа. Одоо засварлаж байгаа 5 вагоноос бусад нь бүгд замын өд орсон байна. Осолцсон вагоонуудыг сэргийн босгож засварлахаар Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн 300 гаруй төмөр замчид ажиллаж байна.
Хөгжлийн банкнаас 2018 онд Чингис хаан банкнд байршуулсан 25 тэрбум төгрөгийн мөнгөн хадгаламж төлөгдөөгүй байна. Одоогийн байдлаар үндсэн хүү алдангатайгаа нийлээд 40 тэрбум төгрөгийн хохирол учруулсан гэж Хөгжлийн банкнаас мэдээлсэн. Харин энэ хэрэгт холбогдуулан Хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Батбаяр Тэргүүтээ 4 хүнийг яллагдах шаардлагатай байна. Чингис хаан банкнд 25 тэрбум төгрөгийн мөнгөн хадгаламж байршуулсантай холбоотойгоор Хөгжлийн банкнд ажиллаж байсан 4 хүнийг хэрэгт татаад байна. Тодорхойлбол Хөгжлийн банкны ахлах мэрэгжлийн хүчтэй батрах хилцсэн дараагийн болон газрын захирал шойжилж албуу гүйцэтгэх захирал Батбаяр нарыг яллагдчихаар татсан. За учир нь тэдний хувьд Хөгжлийн банкны нөөц хөрөнгийг удирдах ашигтай байлгах үүрэгтэй хүмүүс. За гэтэл Чингис хаан банкнд 25 тэрбум төгрөгийн хадгаламж байршуулсан нь өнөө хүртэл эргэж төлөвдөөгөөс гадна хадгаламж байршуулах үедээ Хөгжлийн банкны гүйцэтгэх захирлын 2017 онд батлсан мөнгөн хадгаламж байршуулах үйл ажиллагааны журмыг зөрчиж Чингис хаан банкнд давуу байдал болгосон гэж боддогч байна. Ирэх боломжтой банкнаас хариу ирсэн. Чингис хаан банк, кредит банк. Чингис хаан банк бол 25 тэрбум төгрөгийг бид нэр 12 сарын хугацаатай 13.5% хүүтэйгээр авъя гэдэг санал ирвэсэн. А кредит банк болохоор 10 тэрбум төгрөгийг бид нэр 6 сарын хугацаатай 12% хүүтэй авна. 10 тэрбум төгрөгийг 1 сарын хугацаатай 11% хүүтэй авч болж байна гэдэг энэ саналыг ирвэсэн. Ингээд ийм хоёр л банкнаас санал ирсэн. Ягаад гэвэл намайг ядлах түгэнэлтэн дээр сонгон шалгаруулалт явуулгүйгээр гэж бичээд байгаа. Энэ ч одоо сонгон шалгаруулалт явуулж байгаа процесс мөн гэж би ойлгоод байна. За болсон уу те. Хүч Баатар нь 11 банк руу мөнгө хадгаламж байршуулах санал авахар тодорхой хугацаа зааж мэйл явуулсан. За үүнээс 2 банк нь хадгаламж байршуулах боломжтой гэсэн хариу ирүүлж, эцэст нь Хөгжлийн банкнаас 2018 оны 12 дугаар сарын 19-ний өдрөөс эхлэн 25 тэрбум төгрөгийг Чингис хаан банкнд 12 сарын хугацаа 14% хүүтэйгээр байршуулах шийдвэр гаргасан байдаг. За гэхдээ мөнгө хадгаламж байршуулах шийдвэрийг зөвхөн нөөцийн өдөрлөгийн хилцс гаргадаггүй. Энэ хилцс материалаа бүрдүүлээд газрын зэрэг чойжилж албагийн саналыг авч дараа нь гүйцэтгэх захирал Батбаяраар батлуулсан тул тэднийг мөн яллагдах чаар татаад байна. За бид нар 160 орчим тэрбум төгрөгийн валютын хашийн нээлттэй хөжилсөн алдагдал хөлөөжсөн бол дараагийн 2 жил нандаа алдаг ашигтай ажилласан. За дээрэс нь бид нар манай энэ залуучууд өөрснөө гадна талаас их усэр хямдхан их усэр татгал дээр идэх санаатай ажиллажсэний үр дүнд банкны ашигтай ажиллагааг тогтвортой нэмэгдүүлэхэд байнгын хувь нэмрээ оруулж ирсэн юм аа. Тэгэхээр энэ залуучуудын үйл ажиллагаа бол банкыг хохироохот биш эсрэгээрээ банкыг дандаа ашигтай ажилуулахад чиглэжсэн гэдгийг бас гүйцэтгэх удирдлагаар тодорхой хугацаанд ажиллажсэн хүний хувьд би бас нотолж хэлж байна. Энэ санхүүгийн салбарт бол маш хэрэгтэй залуучууд аа. Захирлуудад байгаа янз бүрийн байдал хэлмэгчүүд ээ гэж бодож байна. Тэгээд хэрвээ шүүх хүрэлтэн бидний гаргасан ямар нэгэн үйлдэл буруутай гэж үзвэл энэ залуучуудыг битгий буруутгараа, цагаатгах ч өгөрөө гэж хүсье. За одоогоор Хөгжлийн банкны шүүх хурлын явцад өөрийгөө гин буруутаа гэж хэргийг хүлээсэн хүн байхгүй. За ихэнх нь өөрт нь үүсгэсэн хэргийг хэрэгсэхгүй болгож цагаат бол хүсэлт гаргаад байна. За гэхдээ эцсийн шийдвэрийг шүүх бүлдгүн гаргана. За харин Чингис хаан банкны зээлийн хэрэгтэй холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг өнөөдөр 22 цагаас Хөгжлийн банкны хүчгийн явц бүтрүүлгээс хүлээн авч үзээрэй. Хөрөнгө оруулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгад гадаадын хөрөнгө оруулагчдад тавьдаг 100 мянган Америк долларын босхийг байхгүй болгохоор тусгаад байна. Мөн хөрөнгө оруулагчдтай холбоотой гомдол маргааны хилэлцдэг зөвлөл байгуулахаар болсон юм а. Энэ талаар өнөөдөр болсон хөрөнгө оруулалтын тухай хуулийн төслийн нээлттэй хилцүүлэхийн үеэр ярьлаа. Засгийн газраас гадаадын хөрөнгө оруулагчдыг татахын тулд иргэцэн орчноо боловсруулах болгохоор энэ оны 4-р сард хөрөнгө оруулалтын тухай хуулийн ажлын хэсэг байгуулсан. За өнгөрсөн хугацаанд иргэд аж ахуй нэгж байгууллагуудаас энэ хуультай холбоотой 700 орчим санал хүлээж аваад 60 гаруй хувийг нь хуулийн төсөлд тусгажээ. Хөрөнгө оруулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын гол өөрчлөлт нь гадныхан тавьдаг хязгаарлалтыг байхгүй болгоход чиглэж байна. Хөрөнгө оруулалтын тухай хуулийн дээр байгаа 100 мянган долларын босгох бүтэцтэй бол одоо байхгүй болж байна. Энэ дүнгийн одоо үйл ажиллагаа эхлэх бизнесийг эхлүүлэх гэж байгаа хэсэг дээр нэг юм хориг сайд болоод байгаа юм өөрөө хөрөнгө оруулалт олж ирэх юм шиг одоо юу тийм сэтгэл байх болж байгаа юм зөвхөн энэ олон устдаас юм компани байгуулалт дээр тавьдаг хоригуд бол юм хориг тавьдаг болоод юм шалгуур тавьдаг болоод яг нэг санхүүжилт мөнгө нь олж ирэх мөнгөний одоо их усрийн шалгуур ийм механизм бол олон улсын чиг хандлага өөрөө шилжчихсэн тийм аль болохоор тэр саад бэрхшээл хүнд суртал эсвэл нэг жоохон салтыг тавьж ягаад нэг нэнтгэлэл нэг аж ахуй нэгж иргэдэг хөрөнгө оруулах гэж байгааг нэг хөрөнгө оруулагчдын нэг дарамтлаад
байдаг энэ зүйлүүдийг л бид нэр багсгаж байгаа авч байгаа. Монгол улсын хувьд гадны хөрөнгө оруулагчдад тулгунтдаг нэг асуудал бол өмчрөнгөө дэрэмдүүлэх гомдол маргаанаас шийдвэрлүүлж чадахгүй нутаг хүчтэй тохиолдол. За үүнтэй холбоотой 30 гаруй санал ирсэн. За уг саналын дагуу хөрөнгө оруулалтын хуулийн төсөл тэдний гомдол маргааныг шийдвэрлэх зөвлөл байгуулахар тусгжээ. Шүүхгүй ингээд ерөөс гомдол шийдвэрлэх процесс үүсчихсэн бүх маргаан шүүхгүйэр болдог гэсэн. Тэгэхээр наадтын зөвлөл маань хилцээд бас одоо гомдлын одоо ямар байх вэ гэдэг нь гомдлын шийдвэрлэх чиглэлээр одоо төрийн байгууллага анхаарал ажиллахын процессыг бүрдүүлж байна. Хоёрт бол энэ төрийн байгууллагын хууль бус үйл эсвэл түүгийн зөвлөл бол одоо таслан зогсоох юм боломжийг бол бас бүрдүүлчихэж байна. За нэг асуулт байна. Тэрний үеэхэд маргаан хяна одоо хөрөнгө оруулалтын талаарх маргаан хяна шийдвэрлэх зөвлөлөөс гарсан шийдвэр маань хэр бүрэн хэрэгжих боломжтой байх болоо? Яагаад гэхээр өмнөх практикаас харахад иймэрхүү төрлийн зөвлөлүүдээс гарсан шийдвэрүүд ерөнхийдөө хуулийнхаа дагуу шинэ зөвлөмж байдалтай байдаг гэсэн. Өөрөөр хэлбэл шүүхийн болон арбитрийн шийдвэр шиг тийм заавал биелэгдэх хүчин төгөлдөргүй байдаг гэсэн. Тэгвэл одоо маргаан хяна шийдвэрлэх зөвлөлөөс гарсан шийдвэр заавал биелэгдэх нөхцөл нь хэр одоо баталгаатай байх юм бол энэ талаар тайлбарлаж байна. Зөвлөлөөс үүдэл шийдвэр зөвлөмж гарна. Энэ зөвлөмж нь хэрвээ одоо хөрөнгө оруулагчийн эрх хэшгийг сайжруулах шаардлагатай шийдвэр гаргах ёстой засгийн газрын тогтоол хэлбэрээр шууд засгийн газарт оруулах хэрэгцээ гэдэг юм байна. Энэ хэлсэн бол яг тусдаа зөвлөл байгаад зөвлөлийн шийдвэр гаргахаар нөхөн бийждэггүй юм л асуулт байна. Тэгэхээр энэ засгийн газрын тогтоол хэлбэр нь засгийн газарт заавал уншиж хэлцүүлэх юм байна. Хуулийн хэсгээр үүсгэсэн. Хөрөнгө оруулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгыг эх 7 оны засгийн газрын хурлаар хэлэлцүүлнэ. За ингээд 7-р сараас өмнө улсын хурлаар хэлэлцүүлж эхлээд за Монголын эдийн засгийн чуулган нэрээр олон нийтэд дахин санал авна гэдгийг онцолж байна. Хөрөнгө оруулагч стартап эрхлэгчдийг онлайнаар холбдог веб хуудас бүтээгдэхүүнийг бизнесийн их сургуулийн оюутнууд санал болгож байна. Хэрвээ төсөл биелэлээ олбол цагаалдалгүй бизнес санаагаа тохирсон хөрөнгө оруулагчтай түргэн хугацаанд танилцуулах хөрөнгө татах боломж бүрдэн гэсэн үг юм а. Тохирох хөрөнгө оруулагчтай хүрч чадаагүй улмаас боломж хугацаагаа алддаг стартапуудын асуудлыг шийдэхин тулд аймгийн төслийг тед санаачилжээ. Аймийн платформ бүтээсэн. Аймийн платформ болохоор гарааны бизнес болон хөрөнгө оруулагч байгаа тал хүмүүсийг холбосон юм хөрөнгө оруулалтын гүр платформ хийсэн. Тэгээд энэ хүү платформ дээр бол төсөл бодлуулах боломжтой, хурцгаар байжуулагчтай холбогдох боломжтой гэсэн айгу олон юм өнөц зүйл шингээсэн юм төсөл сая яг танилцаж гараад ирсэн. Аймийн төслийн ажиллах зарчмыг товчноор тайлбарлавал стартапын санаагаа сонирхолтой байдлаар вебд байрлуулна. Нөгөө талд шин санаа, шинэлэг бизнесийн эрэлт хэрэгцээг хайсан хөрөнгө оруулагчид нээлттэй танилцаж таалагдсан стартаптайгаа шууд холбогдох эсвэл санал тавих боломжтой. Санаачилсан төслүүдэд өнөөдөр Spark Day төслийн тэмцээн танилцуулж байна. Хин юм а? Spark Day төслийн тэмцээн нь ногоон бизнес, аялал жуулчлал, экспорт, технологи, хүнсний үйлдвэрлэл гэсэн 5 чиглэлд оюутнуудын шин санааг шалгаруулдаг юм а. Spark Day төслийн уралдааныг бид нэр 2 дахь жилдээ амжилттай зохион байгуулж байна. Төслийн уралдааны маань гол зорилго нь нэгт залуучуудыг дэмжих, тэдэнд хөрөнгө оруулах, хоёрт тэдэнд нээлттэй, таатай сурч хөгжих ажлын байрыг санал болгох зорилготой юм аа. Энэ жилийн Spark Day төслийн тэмцээнд 17 ихтэй сургуулийн 150 төсөл ирсэн байна. Улсын хурлын чуулганаар боловсролын ерөнхий хуулийг хэлэлцлээ. Шинжлэн найруулсан боловсролын ерөнхий хуулийг цэцэрлэг сургуулийн захирал эрхлэгч нарыг орон нутгийн захиргаа бус салбар яам томилдог болохоор хуульжилжээ. Гэтэл энэ зүйл залтыг зарим гишүүд эсэргүүцлээ. Харин үүний хариуд боловсролын шинжилгээс татгалзаж байвал боловсролын ялгаатай байдал арилгахгүй гэдгийг салбарын сайд сануллаа. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд хөдөө хотын боловсролын ялгаа, улсын хувийн сургуулийн боловсролын систем жилээс жилд ялгарч тэгш бус байдал улам ихссэн. Тиймээс ужгирсан боловсролын тогтолцоог шинжлэхээр боловсролын ерөнхий хуулийг шинжилсэн, иймд боловсролын салбарын менежментийг сайжруулахын тулд салбарын томилгоог мэрэгжлийн томилгоо руу шилжүүлж байгаа гэсэн юм а. Дүүргийн жишээ, дүүргийн сургууль цэцэрлэгийн дарга нарыг болохоор нийслэлийн дарга томилгоос илүүтэйгээр дүүргийн боловсролын хилцээний дарга нь томилдог байх нь илүү одоо мэрэгжлийн болох юм шүү. Томилготой холбоотой асуудалч улс төрлөө очиод орчлоо шүү. Хуучин аймаг сумын даргаас хамардаг байсан бол одоо сайдас хамардаг болчлаа шүү. Бүх томилгоо чинь. Ерөөсөө томилгоо
ажхуй ажил хоёртойгоо зууралтай гэдэг энэ загвар чинь өнөөдрийн энэ хууль тогтоомжтой яг л бүтэн агуулгаар хадгалагдчлаас. Боловсролын салбарын засаглалыг сайжруулахын тулд босоо тогтолцоон шилжихийг гишүүд хүлээн зөвшөөрч чадахгүй байна. Бүх зүйлийг намын үг айсаар хараад байвал Монголын боловсрол хизээч өөрчлөгдөхгүй. Урагшаага нэг алхах хэмээг хоошо хоёр алхам татах нь том ухралт гэлээ. Иргэд боловсролч нь өөрөө энэ ядуу хоосон ангийн тогтолцоог одоо анги давхрахын тогтолцоог бий болгодог ийм тогтолцоолоо бид нэр одоо бий болсон байх шээ. Өнөөдөр одоо хот хөдөөгийн сургуулийн ялгаа, хувийн сургууль, төрийн сургуулийн ялгааг бид нар арилгахын хамгийн гол зүйл бол энэ засаглал менежментийн асуудал шээ. Тэгээ одоо 30 жил ингээд тоглолт тоглолцоод тэгээд одоо ингээд хуулийнхаа гол үндсэн баримтлалаас бид нар зүгээр одоо ингээд нэг сумын засаг дарга, аймгийн засаг даргаыг одоо хууч нарын томилдог энэ тогтолцоолоо одоо шилжүүлнэ гэх юм бол энэ хуулийг би татъя. Энэхүү ажлын хэсэгтний оруулсан саналыг усыг хуралд оролцсон гишүүдийн олонх эсэргүүцэж байсан ч санал хураах явцад дэмжигдлээ. Ингээд хуулийн төслийг эцэг хэлэлцүүлэгт бэлтгүүлгээд банк ороонд шилжүүлсэн юм аа. Монгол улс дэлхийд хурдтай цөлжиж байгаа 11 орны нэг. Усны нөөцөөр үнэмлэхийн хомсдолд орох боломжтой гэсэн 24 орны нэгт тооцогдож байгаа судалгааг Нэгдсэн үндэстний байгууллагаас гаргаж байсан. Улаанбаатар хотын ундны усны хэрэглээ гэхэд энэ жил боломжит олборлолттойгоо тэнцэж, энэ хിവэр байвал цаашид нийслэлчүүд усны хомсдолд орж болзошгүй байна. Нийслэлчүүд ундны усныхаа 90 орчим хувийг газард орох усаар хангадаг. Улаанбаатар хотод одоо 7 усан ангамжийн их үүсвэр ажиллаж байгаа. 2017 онд хийсэн судалгаагаар 125 сая метр куб баталгаат ундны усны нөөцтэй гэж тогтоогдож байжээ. Гэвч нийслэлчүүдийн ундны усны хэрэглээ жил ирэх тутам хүн амаа дагаж өссөөр Улаанбаатар хотын иргэд өдөрт дунджаар 150 сая литр ус хэрэглэж байна гэсэн тооцоо байна. Ингээд энэ жилээс гүний усны олборлолт болон хэрэглээ тэнцэж цаашид нийслэлчүүд ундны усаар хангагдаж чадна гэх баталгаагүй болж байгааг JICA агентлаг Монголын мянганы сорилтын сантай хамтран хийсэн судалгаа харуулж байна. Одоо усны эрэлтийн хэмжээ, усны эрэлт хэрэгцээ шаардлагын хэмжээ нийслэл хотын одоо өсөлт дэлгэдэв байл та. Энэ усны эрэлтийн хэмжээ бол одоо энэ хിവэрээ өргөжлөд явах юм бол 2023 он гэхэд одоо усны газрын дарга усны нөөцөөс тогтвортой олборлож болох одоо усны нөөц болон одоо тэр хэмжээ усны нийлүүлэлтийн хэмжээ гэсэн үгтэй. Усны нийлүүлэлт болон эрэлтийн хэмжээ бол одоо тэнцэх тийм чиг хандлагатай байна. За энэ чиг хандлага ингээд цаашдаа удаа өргөжлөд явах юм бол урт хугацаанд нийслэл хот төлөө хүн ам өсөд явхад Улаанбаатар хотод бол усны сонгомжийн дотогтол усны нөөцийн хомсдолд орох тийм магадлал бол байгаа юм байна. Улаанбаатар хотын хүн амын тоо 2030 онд 2 сая хүрэх тооцоолол байгаа. Энэ үед усны хомсдолд орно гэж хэлэхгүй ч одоо байгаа усны сангууд дах усны хэмжээ 20-30 мянган метр куб хүртэл буурч усны нийлүүлэлт тоглох магадлалтай байна. Газар дорох усны нөөц өөрөө экологийн хувьд эмзэг тогтоцтой нөхөн сэргэх хугацаа урттай байдаг гэнэ. Гэтэл орон сууцанд амьдардаг айл өрх ахын хэрэглээнийхээ цэвэр усны 70 гаруй хувийг зөвхөн усанд орох суултарын ус татхад зарцуулдаг гэсэн тооцоололч байна. Дэлхийн бүх усыг 4 литрийн савнд багтаавал унтны ус ердөө нэг цайны халбахны хэмжээтэй. Хэрв энэ байдлаар чанман эрдэнэ гэж дээдэлдэг усаа хинэггүйгээр хэрэглэх бол Улаанбаатар хот унтны усны эрсдэлд орохыг үгүйсгэх арга алхаа. Улаанбаатар хотын ундны усны хомсдолд орох боломжтой энэ эрсдэлт нөхцөл байдлыг харгалзан Америк нэгдсэн улсын мянганы сорилтын корпорациас ундны усны шинэ их үүсвэрийг нээх дахин ашиглах гүн цэвэрлэх байгууламжууд барих томоохон компакт гэрээ Монгол улсын засгийн газартай хийсэн. Үүнд 350 сая Америк долларын буцалтгүй тусламж Америк нэгдсэн улсын талаас олгогдохоор болсон юм а. Энэ томоохон компакт гэрээний нэг төсөл нь баруун бүсийг цэвэр усаар хангах ус гүн цэвэршүүлэх үйлдвэр. Ус гүн цэвэршүүлэх үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил одоо 40 орчим хувьтай явагдаж байгаа юм байна. Сонгонд хайрхан уулын зүүн бэлд бүтээн байгуулалт хийж байгаа газраас хийсэн сурвалжлагыг одоо үзүүлье. За үзэгчдээ яг одоо би Монгол улсын анхны ус гүн цэвэршүүлэх үйлдвэрийн бүтээн байгуулалтын урд байна. За тэгэхээр 2021 оны 3-р сард Монголын засгийн газар болон Америк нэгдсэн улсын мянганы сорилтын корпорац нийлээд Улаанбаатар хотын усны нөөцийг нэмэгдүүлэх, усны нөөцийг сайжруулах энэ усан сангийн өрн бүтээн байгуулалтыг дэд бүтцэд дэмжих зөвлөмжөөр масштаб бүтээн байгуулалтын төсөл хөтөлбөр бол эхэлсэн. За яг одоо харагдж байгаа энэ гүн цэвэршүүлэх үйлдвэр бол төслийн нэг одоо бүтээн хэлбэр нь байгаа. Тэгэхээр энэ гүн цэвэршүүлэх үйлдвэрт одоо яах вэ? Шувуун паприк болон биокомбинатаас хоёр шин одоо усны их үүсвэр гаргаад энэ усны нөөцийг одоо ардалд харагдж байгаа энэ гүн цэвэршүүлэх үйлдвэрт үйлдвэрлээд Улаанбаатар хотын иргэд ялангуяа энэ баруун бүсийн иргэд бол маш баталгаатай цэвэр усны нөөцөөр хангагдах боломж бүрдэж байна гэсэн үг юм.
Улаанбаатар хотод байгаа 7 унтны их ус үржилд 55 сая метр куб ус нийлүүлдэг гэнэ. Тэгвэл энд харагдаж байгаа үйлдвэр ашиглалтанд орсноор 50 сая метр куб ус нийлүүлэх боломжтой гэнэ. Улаанбаатарчуудын унтны усанд хийгдсэн судалгаагаар зарим элемент стандарт хэмжээнээс хэтэрсэн буурсан үзүүлэлт ихээр ажиглагддаг. Тэгвэл ус гүн цэвэршүүлэх үйлдвэрт цэвэрлэгээний байгууламж, дахин цэвэрлэх урвуу осмос барьлах байх гэнэ. Энэ нь зөвхөн усны молекулыг ялгаж, хит ягаан туяагаар усны цэвэр байдлыг хангана. Мөн Монголд хамгийн том тооцогдох 18,000 метр кубийн хэмжээтэй усан сан байрлах гэнэ. За, технологийн дамжлагын хувьд бол уламжлалт болон дэвшилтэд гэсэн хоёр харилцан ялгаат хоёр дамжлагтай. За, уламжлалт дамжлаг бол одоо coagulase, flocculase гэдэг одоо усны юу цэвшүүлэлтэд явдаг уламжлалт дамжлаг болно явна. За, яг үүнээс гадна хэрэгэргээд хэрэгцээ шаардлагатай бол усны бохирдлын түвшнээс хамаарат урвуу осмос гэсэн энэ технологийн процессыг оруулж танилцуулж байгаа. Өөрөөр хэлбэл бохирдлын түвшнээс онцлогоос хамаарат үйлдвэрийн үйл ажиллагааны горомж цогцолтод их боломжтой гэсэн. А, яг энэ ус гүн цэвшүүлэх үйлдвэрийн хүрээнд бол одоо Түрк компани бол шалгалсан. Энэ компанийн ажилчдын хувьд бол одоо 85% нь бол Түркиэс одоо хүмүүс авчирсан байгаа. Эндээс бол яг дандаа гадаад ажилчд байгаа. Гэхдээ бид нар бол энэ бүх одоо нөгөө хөдөлмөр эхлэлтийг дэмжих хэрэгтэй гэсэн шаардлага тавьсны үндсэн дээр энэ компани бол одоо туслан гүйцэтгэгч нарыгаа дандаа монголчууд авч ажилуулж байна. Америк нэгдсэн улсаас Монгол улсад өгч байгаа 350 сая ам долларын буцалтгүй тусламж дээр Монгол улсын засгийн газар 111 сая ам долларын хөрөнгө оруулалт хийж ус гүн цэвэршүүлэх үйлдвэрээс гадна хоёр төсөл хэрэгжүүлж байгаа. Үүнд хаягдл ус дахин боловсруулах үйлдвэр болон усны салбарын доктортой байдлыг хангах салбарын эрхцүү орчныг шинжилэлт хийх зэрэг ажлууд багтаж байгаа юм. Шинэ төв цэвэрлэх байгууламжийн хажууд баригдаж байгаа ус дахин боловсруулах үйлдвэрийн хувьд газар шорооны ажил эхэлсэн байгааг нь. Төв цэвэрлэх байгууламжаас цэвэрлэгдээд гарч буй бохир усыг дахин боловсруулах үйлдвэрээр цэвэрлэж 3-4 цахилгаан станцуудад нийлүүлэх гин. Инснээр жилдээ 18 сая метр куб гүний цэнгэг усыг хэмнэж хүн амын унд ахуйн хэрэгцээнд ашиглах боломж бүрдэх юм. Энэхүү мянганы сорилтын корпорац Монгол улстай 2 дахь удаага компакт гэрээ байгуулж байгаа ба 2026 он гэхэд эдгээр төслүүд дуусаж Америкийн нэгдсэн улсын талаас санхүүжилттэй олгох нь. Үр дүнд нь Улаанбаатар хотын ус хангамж 2026 он гэхэд 80 гаруй хувиар нэмэгдэж 30 жилийн дараа нийслэлийн 2.4 сая иргэн мөн үйлдвэрлэл үйлчилгээний газрууд цэвэр усаар доктортой хангагдах шин суурьшлийн бүс байгуулах бүрэн боломж бүрдэнэ гэж албаныхан хэлж байна. Улаанбаатарын яриа хэлэлцээ олон улсын баг хурал 2 өдрийн турш болж өнөөдөр өндөрлөлөө. Зүүн хойд Азийн бүс нутагт аюулгүй байдлын сорилтууд өснө нэмэгдэж байгаа. Энэ цаг үед Улаанбаатар хотод бүс нутгийн орнуудаас гадна нөлөө бүхий бусад улсуудын төлөөлөгч нар мөн цуглалаа. Харин энэ жилийн Улаанбаатарын яриа хэлэлцээ хэр зэрэг ач холбогдолтой болж өнгөрөв? Бид бүс нутгийн аюулгүй байдлын яриа хэлэлцээний талбар болж чадсан гэсхийг манай сэтгүүлч Игима их сурвалжуудаас тодорхойллаа. Монгол улс зүүн хойд Азийн бүс нутагт оршдог. Энэ зүүн хойд бүс нутаг нь бол бас аюулгүй байдлын салбар бол бас толгомж байгаа сорилтууд бол ихээхэн толгож байгаа. Энэ зүүн хойд Азийн бүс нутагт олсож байгаа Монгол улс нь бол энхийг эрхэмлсэн нээлттэй олон толгойх гадаад бодлого явуулна гэж бол заасан байдаг. Энэ утгаараач гэсэн энэ зүүн хойд Азийн бид нар оршин тогтнож байгаа бүс нутгийн аюулгүй байдлын асуудал бид нар шийдвэрлэдэг. Тийм учраас энэ аюулгүй байдлыг хангах асуудал дээр бид нар өөрөө гэсэн хувь нэрээ оруулахыг бол зорж ирсэн. Энэ хүрээнд зохион байгуулж байгаа хурал нь энэ Улаанбаатарын яриа хэлцээ байна. Монгол улсын хувьд бол аюулгүй байдлын асуудлыг хилцэхэд баримтлж байгаа зарчим бол аль нэг талыг баримтлахгүй, харин аюулгүй байдлын асуудлыг хилцэх талууд яриа хэлцээний талбарыг бий болгох гэсэн үндсэн зорилт байна. Энийг бол амжилттай хэрэгжүүлж чадлаа гэж бодож байна. Мэдээж яриа хэлцээ ялангуяа аюулгүй байдлын асуудлаар яриа хэлцээ бол үргэлжилсэн процесс үл явагддаг. Энэ процесс нь бол Улаанбаатар яриа хэлцээ тодорхой хувь нэмээ оруулсан байхаа гэж байна. 2017 оноос эхлээд энэ яриа хэлцээний механизмыг зөвхөн судлаачдын төвшөнд биш бас одоо төр засгийн засгийн газрын төлөөлөгчд оролцдог болоход гээд 1.5 төвшин зохион байгуулалт болсон. Мөн энэ жилийн Улаанбаатар яриа хэлцээ олон улсын баг хурлын онцлог нь гэх юм бол өмнөх жилүүдэд оролцдог байсан төлөөлөгчд маань дахиж энэ жил ирэхээс гадна шинэ одоо хүмүүс ирж чадад судлаачч тэр нэгдүгээр сургуулийн төвшөнд ч гэсэн шинэ оролцогчтой байснараа бас онцлогтой байлаа. Тэгэхээр одоо төвшин ахсан мөн хилцэх одоо хүрээн бас өргөжсөн гэж хэлж байна. Бидний нөгөө өмнө яриад байсан одоо өнөөдөртөө Орос, Америкийн эрдэмтэд судлаач хоорондоо ярилцвал болонжгүй болсон. Хятад
Америкийн судлаачны одоо хоорондын яриа хэлцээ ингээд зогссон ийм үед манай хурл боллоо. А ингээд харахад бол ялангуяа хатын судлаач, Америкийн судлаач нар бол одоо харилцсан нэг өрөөнд байх бие биентэйгээ ярих боломж олно гэдэг бол их том гэж харна. Нэгдүгээр нь манай улс эдгээр бүс нутгийн улсуудтай ямар ч зөрчилгүй. А тийм болохоор үндсэндээ одоо яриа хэлцээг одоо тайван тий амлан байдалд хийх орнол одоо манай улс улс юм болов да. Энэ яхаггүй манай улсын нөгөө нээлттэй олон тулгуурт гадаад бодлогын одоо том чиг шумал да. Эрдэнэ хотод зохион байгуулагдаж байгаа эдийн засгийн форум 2 дахь өдрөө мэдээлэл технологийн салбарын экспогоор үргэлжлэлээ. Арга хэмжээний үеэр Smart Эрдэнэт нэртэй орон нутаг дахь анхны цогц платформын нээлт болсон юм а. Энэхүү платформоос төрийн бүх төрлийн үйлчилгээг авч болохоос гадна аж ахуйн нэгжүүд өөрсдийн бүтээгдэхүүн үйлчилгээг байршуулах боломжтой юм байна. Энэ платформ нь цахим эрдэнэт хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа эхний ажлуудын нэг юм а. Эрдэнэ хотоос ганц зэрэг мэдээлнэ. Өнөөдөр зохион байгуулагдаж буй эдийн засгийн форум 2 дахь өдрөө үргэлжилж байна. Өнөөдөр бол мэдээлэл технологийн салбарын өдөр байгаа. Өнөөдрийн гол онцлог зүйл нь бол Smart Эрдэнэт нэртэй аппликейшн байгаа. Энэхүү аппликейшн нь төрөв болон ховын хөвшлийн бүх төрлийн үйлчилгээнүүдийг шингээж чадсан цогц платформ гэдгээр онцлог байгаа. Эндээс төрийн бүх төрлийн үйлчилгээнүүдийг нэг дораас авах боломжтой. Одоо их иргэд эрүүл мэндийн үйлчилгээг авахын тулд одоо ажлаасаа чөлөө аваад нэг газар очоод очрлоод бүтэн өдрийн цагаа алддаг байсан бол зөвхөн гар утасны аппликейшн дээрээсээ цагаа бүртгүүлээд одоо иммигрийн үйлчилгээнүүдэд нэг дораас авах боломжтой өөр бусад төрийн бүх үйлчилгээнүүдийг ийшээ шингээж өгсөн гэдгээр онцлог байна. Түүнээс гадна ховын хөвшлөд өөрсдийн бүтээгдэхүүн үйлчилгээнүүдэд энд байрлуулад шууд потенциал боломжит хэрэглэгчнэр рүүгээ хүргэх боломжтой. Тэгснээр одоо замбраагүй байсан одоо маркетингийн орон нутгийн маркетингийн үйлчилгээнүүдийг нэг дор шингээж чадсан гэдгээрээ онцлогтой байгаа маа. Түүнээс гадна энэ бол цахим эрдэнэт хөтөлбөрийн дөнгөж эхлэл юм байна. Цаашдаа цахим хөтөлбөр эрдэнэт хөтөлбөрийн хүрээнд одоо төрийн үйлчилгээнүүдийг илүү дижитал болгох, цахимжуулах хэд хэдэн бусад арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх юм байна. За өнөөдөр Smart Эрдэнэт аппликейшн маань нээлттэй хийлээд Орхон аймаг Эрдэнэт хот бол өөрөө засаглалын хувьд нээлттэй ойлгомжтой төрийн хувийн бүх үйлчилгээ нэг дараас авах боломжтой, нэг дараас хүртэх боломжтой ийм ухаалаг засаглалтай хот болно гэж бас өрсний хувьд ухаалаг эрдэнэт, цахим эрдэнэт энэ хөтөлбөрийнхөө цахим эрдэнэт нэг хөтөлбөрийнхөө ихний арга хэмжээ олгож за Smart Эрдэнэт аппликейшн нээлээ. Smart Эрдэнэт аппликейшн маань Орхон аймгийн иргэд төдийгөө монголчууд Орхон аймгийн төрхийг хүсэж байгаа бүх хүмүүс Орхон аймгийн тухай бүх мэдээллийг төрийн хувийн үйлчилгээний за бүх мэдээллийг хаолмжтай төлбөрийн системээр шийдэх боломжтой ийм одоо бүх үйлчилгээг нэгтгэсэн нэг дор одоо багтаасан ийм аппликейшн байгаа. За мөн бас Smart Эрдэнэт аппликейшнаар дамжуулаад Орхон аймгийн эрдэнэт отойхоо хөгжлийн төлөө саналаа өгж болно. Өөрийнхөө үйл бодлыг илэрхийлж болно. Энэ бүхний нээлттэй. За мөн бас эндээс бизнесуд маань ажлын байраа нэмэгдүүлж болно, хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж болно, ашиг орлогоо нэмэгдүүлж болно. Ер нь бол энэ бизнесуд зориулсан бизнесийнхаа үр ашгийг нэмэгдүүлэх шинээр бизнес хийх боломжууд маш олон байгаа. Энэ хүсвүүлийг одоо залуучууд маань IT технологийн компаниуд маань энэ IT технологи сонирхдаг хүмүүс маань бас овжноор ашиглаж бас энэ Smart Эрдэнэт аппликейшнийг бүрэн дүүрэн ашиглаж цааш нь гоё хөгжүүлж нийт эрдэнэтчүүдтэй бас одоо энэ бүх үйлчлэгийг илүү хурдан түргэн хөрвдөг байхаар одоо хөтлөж ажиллах байхаа гэж ингэж бодож байна. Өнөөдөр Ус аймгийн засаг дарга нээлттэй ус арга хэмжээг нийслэл хотод зохион байгуулах гэж байгаа тухайга хэвлэлийн хурал хийсэн байна. Ус аймагт бизнес болон үйлдвэр үйлчилгээ явуулах сонирхолтой хүмүүсийг газрын бодлогоор дэмжихээр төлөвлөжээ. Өөрөөр хэлбэл Ус аймагт шилжиж ирээд худалдаа үйлчилгээ эрхлэхээр аль эсвэл орон сууц барих зорилгоор газар авах хэрэгтэйд хаана хаанд ямар газар олгох боломжтойг Ус аймгийн 19 сумын удирдлагууд тус бүр тодорхойлсон байна. Мөн шинээр барилга байшин барихад дулаан, цахилгаан хангамж хангалттай байгааг хэллээ. Яг аялал жуулчлалын зорилт дээр сум бүрт хичнээн нэгж талбарыг олох юм бэ? Үйлдвэр үйлчлэлийн чиглэлээр хичнээн нэгж талбарыг олох уу? Яг одоо газар тариалан болон жимс сүнслийн чиглэлээр хичнээн нэгж талбарыг олох юм гэдэг аймгийн бодлогоо бид нэ тодорхой болгосон. Одоо сумын хурлууд хуралдаад тэрийг яг байрлалаа тодорхой болгож байгаа. Баруун туран сумын аль байрлал дээр аялал жуулчлалын одоо газрыг олголт хийх вэ? Аль байрлал дээр газар тариалан жимс сүнслийг эрхлэх вэ гэдгээ сумд өөрснөө тайлбарлав. Энэ яг нэгж талбараараа тодорхой гарсан байна.
Төрийн байгууллага дутагдaltaй байгаа ажлын байруудад ирж ажиллах боловсон хүчинд байгууллага болон аймаг сумаас олон талаар дэмжлэг үзүүлэх юм байна. Одоогоор Ус аймагт эмч багшийн ажлын байр хамгийн эрэлттэй байгаа гэлээ. Ямар ажлын байр төлөхөө өнөхөр яг одоо багтууч ажилтдаг багийн эмч, багийн хүний эмч, багийн малын эмч, дээр нь одоо нарийн мэрэгжлийн эмч, суманд ажиллах нарийн мэрэгжлийн эмч, за зарим одоо мэрэгжлийн багш нар хөгжмийн багш, бүжгийн багш, а зарим одоо гизгийн багш гэдэг юм уу ийм мэрэгжлийн судалгаанууд гарсан байгаа. Энэ чиглэлээр бид нараас алгүй ёсоор яг одоо тэр суманд ийм ажлын байр, аймгийн төвд ийм ажлын байр энэ шаардлагатай байна гэдэг судалгаа гаргасан. Одоо маргааш болох одоо нэртэй ус хөтлөрөөр энэ ажлын байруудыг бол зарлнаа. Хандгайд борчоо гэсэн байнгын ажиллагаатай хоёр бомбд бүрэн шинжлэгдэж дууснаар олон улсын бомб болох боломжтой хэллээ. Үүнийгээ дагаад хил дамансан Алтайг тойрсон аялал жуулчлалын болон үйлдвэр үйлчилгээний томоохон сүлжээ бий болж ажлын байрч тагаад нэмэгдэн гэсэн юм. Монгол Улсын Ерөнхий сайд хөдөөгийн сэргэлт бодлого зарласнаас хойш засаг дарга нарын үйл ажиллагаа энхүү идэвхжиж байна. Нарны гэрлийг эрчим хүч болгон ашигладаг хавтан хэдийн бидэнд танил технологи болсон. Харин дэлхийн эрдэмтэд энэ технологийн гуравдагч үеийг нээж нүдэнд үл үзэгдэх ялцсан нарны энерги хураагчийг судлаад эхэлжээ. Яг энэ технологийг дэлхийн эрдэмтэдтэй мөр зэрэгцэн судалж яваа Монголын залуу судлаач Мөнх Баяр судалгааны ажлаа шинжлэх ухааны технологийн их сургуулиас зохион байгуулж байгаа хэрэглээний шинжлэх ухаан ба инженерчлэл олон улсын хуралд танилцуулахад бэлэн болжээ. Мөнх Баярын хувьд Австралийн их сургуульд багшлахын хажуугаар нүдэнд үл үзэгдэм ялцсан материалыг хагас дамжуулагчийн оролцоотойгоор одоо ашиглаж байгаа нарны хавтан цуглуулагчаас хэд дахин илүү их нарны энерги цуглуулах боломжтой туршилт хийдэг юм а. Гуравдагч үеингээс нэрлэгдээд байгаа нарны энэ ялцсан хураагаар хэрэглэгчийн гарт хүрэхэд ойлцоогоор 5 хүрэхгүй жил үлдсэн билээ. Өндөр хүлээлттэй байна гэхээр хүчин чадал гэж байх хэрэгтэй шүү дээ. Нэг цахилгааныг гаргаж авч байгаа. Одоо бидний хэрэгжилж байгаа дээвэр дээр тавьдаг захируулаар хийсэн панелууд чинь ойролцоо 20%-ийн нарны гэрлийг хөөргөдөг бол одоо бидний хийж байгаа тэр нь 20-10%-ийг хөөргөдөг чадвартай байгаа. Ер нь бол тэр нэмгэн ялцсан байхгүй ойролцоо 1-2 микрометрийн хэмжээтэй нэг зузаан тийм ялцсан байгаа. А тэр ялцсан нийт ойролцоо 5-6 үетэй. А тэр голтон байгаа нэг материал нь тэр хамгийн төв материал буюу ичгтэй материал гэдэг хагас дамжуулагч гэдэг. А тэр хагас дамжуулагч нь нарны гэрлийг өөртөө шингээж аваад электрон хоол гэдэг гол нөгөө чардж юм цэнгүүдээ үүсгэдэг байна. Тэр цэнгийг гаргаж авахын тулд тэр чадвартай хагас дамжуулагч ашиглах хэрэгтэй. Залуу судлаачийн хэлж байгаагаар манай улсын хэрэглээний шинжилгээ ухааны салбарын хөгжил мэдлэг чадвар дээр бус лаборатори туршилтын байгууламжийн хүртээмжгүйгээс болж удаашралтай байдаг юм. Энэ дутагдлыгч хэрэглээний шинжилгээ ухааны доктор профессор Үлзий Баяр мөн адил хэлж байлаа. Тэрээр эрдэмтэн судлаачдын оюуны бүтээлийг зах зээл нэвтрүүлэх, дэмжлэг үзүүлэх бодлого шат шатандаа чухал гэв. За манай хэрэглээний шинжилгээ ухааны сургуулийн профессор багш нар бол одоо яг энэ судалгааны ажлууд бол олон улсад бол маш өндөр үүд бол үнэлэгдэж байгаа. Олон улсын одоо Web of Science, Scopus индексийн сэтгүүлүүдэд бол манай профессоруудын бол өгүүлэлүүд бол тогтмол хэвлэгдэн гардаг. А тэгэхээр энэ өгүүлэлүүдийг бол бид нар яг үхээр хэрэглээнд нэвтрүүлэхийн тулд эдийн засгийн эргэлтэнд оруулахын тулд бол хамтын ажиллагаа бол нэлээд чухал байдаг. Төрөл нэвтрүүлэх тал дээр бол яг төрөлсгээс бол дэмжлэг авахд хүндрэлтэй байдаг. Энэ дээр бол дан ганц судлаач гэхээс гадуу энэ төрөөс төрийн оролцоо байх хэрэгтэй. Дээрээс нь бол энэ өдөр эрхлэгчдийг бол бас дэмжсэн өдөр эрхлэгчт мэн бас хамтарсан байвал их зүг судлаачтай ойлгодог те им хамтын им хамтарч ижил энэ одоо энэ нөхцөл байдлыг одоо шийдвэрлэх шаардлагатай байна. Судлаа шинжилгээний бүтээлийг бүтээгдэхүүн болгож зах зээл нэвтрүүлэх патентын эрхцэн орчинг өөрийн улсын туршлага жишээнээр Японы их сургуулийн эрдэмтэн ихтгэл тавьсан юм а. Түүний хэлж байгаагаар төр засгийн дэмжлэг хамгийн чухал зүйл. Мөн бизнес эрхлэгч эрдэмтэн хоёрт аль алинт нь нийцсэн сайн эрхцөн орчин хэрэгтэй гэлээ. Энэ орчин бүрдсэн байхад их сургуулиуд нь өөрсдөө судлаачдаа дэмжлэг үзүүлэх олон нийтэд түгээх холбох ажлыг дүлгөөхих чишг Японы улсад байдаг юм. Их сургуулийн судлаач профессоруудын хувьд патент маш их ач холбогдолтой зүйл байна. Эрдэмтэн судлаачдад патент эзэмших эдийн засгийн эргэлтэнд оруулахад их сургуулийн удирдлагуудын дэмжлэг оролцоо маш чухал байдаг. Миний хувьд 20 гаруй патентыг өөртөө эзэмшдэг. Мөн хийсэн 140 гаруй судалгааны ажлуудынхаа оюуны өмчийн эрхийг эзэмшдэг. Патент эзэмшин гэдэг нь их цаг хугацаа шаардсан ажил. Хамгийн багаар бодоход 3 сар удаандаа 3 жил шаардах тохиолдол. Global patent.
Хэрэглээний шинжлэх ухаан ба инженерчлэл 2023 олон улсын хурал маргаашаар өндөрлөө. Олон улсын эрдэмтэн судлаачдын туршлагаас хуваалцах, дэлхийн түвшинд хэрэглээний инженерчлэлийн хөгжлийг хилэлцэх талбар гэж зохион байгуулагчдын зүгээс онцолж байлаа. Маргааш буюу 6-р сарын 17-нд Улаанбаатарын цагаар өглөө 5 цагт Бархас Сад, Санчир, Тэнгэрэван, Далаван, Буд гэсэн 5 гар гэж зэрэгцэн харагдана. Эдгээрээс 2 гаргийг бид нүдээр харж болох бол бүгдийг нь харахын тулд мэрэгжлийн гараг дурандаг телескоп хэрэг болох нэ. Тэгвэл гараг зэрэгцэн харагдана гэж яг юу гэсэн үг вэ? Учир нь гарагуд үргэлж нэг игнийн зэрэгцэн байдаг шүү дээ. Тэд нарны иргэн тойронд нэг хавтгаад их бага хэмжээгээр эргэлцээр л байдаг. Дэлхийн тэнгилгийн хазаалтаас болоод л гаргууд ховор тохиолдолд зэрэгцэн харагдаж байгаа юм шиг үзэгдэл ажиглагддаг байх нэ. За, гол сэдвүүлүүгээ оръё. Яг зэрэгцэж үү гэвэл тийм. Нэг замд байгаа юм шиг зэрэгцэн харагдана. Бархасод болон санчар гаргууд бол энэ жил илүү тод харагдах боломжтой. Гол нь нар мантахаас өмнө өглөө эрт маш эрт өндөрлөг газар олж байх шаардлагатай юм аа. Гурав дахь харах боломжтой гараг бол буд гараг байж болох юм. Учир нь 5 сараас хойш энэ жил өндөрлөгт маш тод харагдж байгаа юм аа. Үлдсэн 2 гараг болох Тэнгэрийн ван болон Далайн 2-ыг харахыг хүсэж байгаа бол заавал мэрэгжлийн гараг дурандах телескоптой байх шаардлагатай байна. Гаргуудын зэрэгцээ харагдах давтамж нь гаргуудын тойрог зам, тэдгээрийн байрлалаас хамаарч өөр өөр байдаг гэдгийг дурдхан зүйтэй байха. Өдөр шат Тэнгэрлэгийн 7-р мэдээллийн хөтөлбөрийг үзлээ. Хамтаж анхаарлаа хандуулсан танд баярлалаа.